энэ шинээр хэрэгжиж байгаа эрүүгийн хууль төрчлийн хуультай холбоотойгоор за энд бол иргэд жирийн иргэд дээр бол нэлээх одоо хүндрэл учирч байгаа. Одоо дээр нямдарж сайд хэлжсэн. Энэ хуулийн чинь энэ залтуудаас болоод маш их одоо хэрэг бүртгэж байгаа маа. Хэрэг ингэж онцгой их олон болж байгаа нь энэ шинээр хэрэгжиж байгаа эрүүгийн хууль төрчлийн хуулиас болж байгаа маа гэж хэлжсэн. А гэтэл эрүүгийн хуулийн дээр одоо яагаад төрийн өмчит компаниуд төрийн одоо байгууллагыг удирдах байгаа удирдагч нар төрийн өмчийг үнгүүдүүлсний төлөө 10 саяас дээш бол 10 саяас дээш бол эрүүгээр гүйсгэхээр оруулсан юм бэ гэж одоо сүлд нь асууж яхад үгүй харин эн чинь одоо нэг олон хэрэг бүртгэх гээд байсан юм а гэж. Тэгвэл яхаараа жирийн иргэд болохоор 301 мянган төгрөг нөөс эхлээд одоо эрүүгээр гүйсч болдог. А тэгэл төрийн өмчийг ард түмний өмчийг одоо шамшигдуулсан бол олон хэрэг үүсгэхэрэг болгож тэнд оруулсан байгаа. Тэгэхээр энэ болгоныг чсэн дараагийнхаа одоо энэ ажлын хэсэг бас судалгааныхаа явцад анхаарч уг нь бол засгийн газраас өргөн байсан хувьдвар бол төрийн өмчийг үнгүүдүүлсэн бол шамшигдуулсан бол тэр 0-0-оос эхлээд бараг одоо эрэг хэрэг үүсгэхэр байсан юм а. Тэгээ энийг ажлын хэсэг өөрчилж оруулсан байгаа. Энийг ч гэсэн ажлын хэсэг одоо энэ судалгааны хэсэг энэ нэг анхаарал даваарэ гэдгийг хэлье.